Ариун журамтас сайн хүн байж утга учиртай амьдрахын мөн чанар жам яс. Эрхэм сурт хувийн тухай өгүүлсэн Эртэдүгэгийн Эрдэмт мэрэгдийн сургаал айлтвар онц мэрэгэн үгс Монгол ардын гүн ухаан яруу найргийн тарин мэт тансаг мөрөө дээр нэрсэн ох дээжис оршвай. 우리гийн энэ өдрийн түмэн амар амгаланг ажил мэдчихлээ. Өнөөдөр бол 10 дугаар жарны Махажидын амрын адаг сарын 28-ны билег цаг өдөр байна. Тэр өдрийн сайныг өнжи хүлээж, сарын сайныг саатан хүлээж, өнөөдрийн өдрийг үзэгдэх сайн өдөр хэмээн бэлэгдэж, та бидний номын амтлахөр хамгийн ойрын журмын нөхөд мөрдөс нэгтэн биер үгс нэгтэн жазг оюут хүмүүний төргөн бүтээсэн гэгэн судар гэдэг энэ 9 бот номын нээлтийн ажиллагаанд хурамч болоод байна. Би жазгыг жазг агсан гэж хэлмээргүй байдаг. Амьдтан төгс бүтээж нөгчгсөн тэр хүн өнөөдөр бидний дунд үгүй боловч хийж бүтээсэн нь бидний үе цаг үе магадгүй биднээс хойш хэдэн ч үе цаг үед амьдаа самд байх учраас би энэ цорд нэвтрүүлгийн хөтөлбөрийн хувьд жазг эрхэм оюут хүн жазг бэлгийн хүн жазг гэж ингэж хэлдэг юм аа. Жазг гоман гэгэн судар гэдэг энэ хэдэн цаг номоо бүтээгдэг чухамдаа өхрийн мархын үгэнсэлтэн багтаа тэр Монгол эрхэм ёсон боловсрож өрн дотны бэргэдийн айл тасан сургаал номыг онц сайхан үгсийг нэгтгэн дөрвөн ботном болгож гаргасан. Түүний нэгэн насны өмнө ч гэргий дөөрийма ухаантай сайхан хөвгүүд охтууд нь хамтраа үлдсэн 5 ботномын нийлж нийтдээ 9 эдийн 9 бот цуурлыг өнөөдөр та бүгдийн албанд бэлгийн тавьж байна. Номоос ном бүтээхээс илүүхэн жаргал ном бүтээхээс илхэн боёо гэж яваах бай. Ингээд би олон зүйлийг новшин өгүүлэхэд төдөлгөж надаас асуухаар наадхаас асуу гэдэгчлэн орчин үеийн одоо кино телевизийн олон хамжилтанд тулгуурлаг бүтээсэн энэ гэгэн судар номын тухай 10 минутын баримтат бүтээлийг дэлгэцснээс хоёрдон үзнэ. Үүний дараа номынхаа нээлтийн хэн сайхан үйл ажиллагааг хөтөлбөрийн дагуу чадан ядан хийж байна. Ном нөхөр ахмадад ахлах байлдагч гант тулга байдагч 10 нарын бүрэлдэхүүнтэй Монгол улсын хил дээр үр гүйцэтгэлээ. Үр гүйцэтгэх хугацаанд илэрсэн зүйлгүй тайван ахлах байлдагч гант тулга. Болно. Сүлдэт багны нэрэгдэх ширхэг нэгэн чулуунаас Сүхбаатарын талбай хүртэл эх хором би саярдын итгэл багтсан Сүхийн их талбайгаас тэртээ хэлийн багны хүртэл эх хором би. Баруун дэш Монгол улсын хил хамгаалахаар алхаад марш. Шогсмын жазг хил хязгааран сахин хамгаалах үйсэд сэтгэл зүрхэн зориулж командлуулж явсан жинхэнэ Монгол цэрэг билээ. Тэрээр 19 настай дан санхүү эдийн засгийн дээд сургуулийг
статистикч мэрэгжлэр төгссөн Жазах хүү Эрд цэргийн албанд татагдж алс хязгаар Ховд аймгийн Булган сум дэх Хилийн цэргийн тэг 130 дугаар ангид албахааж хилчин хүний эгэлгүй амьдралтай салшгүй холбогджээ. Би эх орныхон дархан хилд хайртай хэмээн нэгэнтээ хэлж байсан хэрхэн бийснийг түүний амьдралын замнал үйлс бүтээл нь харуулсаар байна. Хилийн цэрэгтэй хайртай. Яагаад гэвэл би 19 наснаас эхэлж 19 нас гэдэг бол үндсэндээ хагас дотоо шинжтэй хүн шүү дээ. Тэгээ одоо жинхэнэ хүн болгосон газар бол манай Хилийн цэрэг байдаг юм. Жазаг энэ нэрийг сонсож энэ хүнийг дурсах уя. Эх орныхон хил хязгаараа хамгаалсан цэрэгэрийн амьдрал мохшгүй зүтгэл сэтгэлд тодорно. Москва хот. Москвагийн үдэш түүний амьдралд тодоос тод улмран үлдээж эрдэм мэдлэгийн их үүдийг нээсэн юм. Цэргийн албанаар төрдө хаасан Жазаг эх орны дархан хилийн албанд хэрэгтэй хүн хэмээн үнэлэгдэж тухайн үеийн зөвлөлт холбоот улсын цэрэг улс төрийн академи суралцах болсон боловсрон тэнхээжих зам мөрийг гаргажээ. Тэрээр эрдэмэн их далай чадал мэдэн сэлүүрдэж 1977 онд Ленин нэрмжит цэрэг улс төрийн академиг онц дүнтэй төгссөн төдийгүй төгсөгчдөөс жилд ганцхан хүнд олгодог за отличное окончание военного вуза алтан медалын эзэн болж байжээ. Түүнээс 11 жилийн дараа 1988 онд Москва хотно түүхэн ухааны докторийн зэрэг хамгаалсан байна. Шогсмын Жазаг хил хамгаалах байгууллагын боловсон хүчнийг бэлтгэхэд их хувь нэмэр оруулсан хон. Тэрээр 1999-92 онд цагдаагийн дээд сургуулийн захирлаар ажиллахдаа сургуулийн хөтөлбөрт үндсэн өөрчлөлт хийж хилчин офицеруудыг эргэцүүч мэрэгчлэр төгсгөх сургалт эхлүүлсэн шинэлэг алхан байсан ба. Иймхүү тэрээр хил хамгаалах алба Монгол Ардын хувьсгалдмын түүхээр хувь сахиулахын их сургууль хувийн хэвшилд 50-аад жил хөдөлмөрлөн улс төр соёл хүмүүжлийн ажлыг гардан зохион байгуулж бодлого шийдвэр боловсруулах залуу боловсон хүчин бэлтгэх үйлсэд ухамсарт амьдралаа зориулсан хүндэт хилчин юм. Энэ бол эх орн ард түмэн хойч үеийн чин сэтгэлээсэн өргөсөн хариу нэхээгүй тус үйлээ. Төр засаг түүний хийж бүтээсэн үйлсийг үнэлж Баял дааны гавьяаны улаан түгэн одон, алтан гадас одон бусад медалуудаар шагнасан байна. Нэг л өдөр, нэгэн цагт, нэг л тушаалаар хөдөлдөг хилчин цэрэг, хилчин хүний амьдрал цаг наргүй хөдөлмөр амаргүй билээ. Шогсмын Жазаг бэрхшээлийн хүндэд сөхөрлөгүй, сөрж туулан ажил амьдралаа гэрэлгээгээд авч явахдаа үр хоочтон агаар услуугаа адил хэрэгтэй нэгэн зүйлсийг сэдэж бүтээж туйрвах их хүсэл эрмэлзэл төрсөн хойчин нэгэн өдөр биелэн олсон байна. Энэ бол гэгэн судар хэмээх оюуны их бүтээл юм. Эрхэлж буй ажлынхаа хажуугаар 10 гаруй жил судалж, цуглуулж, боловсруулж, баяжуулж, нойр хоолой хугаслан алд бие алжаан байж туйрвсан гэгээлэг энэ бүтээл хэдийнэн 2013 онд дөрвөн ботор хэвлэгдэн хойч үеийн залуус оюуны томоохон хөрөнгө оруулалт болон үлдэжээ. Хүн мөнгөрөх бол бас боломжтой гэдгийг мэргэд бас нэлээд хэдэн зүйлээр хэлсэн байдгийг. Юуны өмнө хүн мөнхийн зүйл бүтээх ёстой гэж. Тэр бол амаргүй л дээ. Мөнхийн чухам юу бүтээх вэ гэдгийг өшөө бас тодорхой хэлсэн байгаа. Тэр нь юу гэвэл бүтээл туйрвал бүтээх хэрэгтэй. Энэ бол мөнхөөрөө үлдэнэ.
Эрдэмт хүмүүний амьдрал зогсовч бүтээлд нь үргэлжлэх хувьтай жаам. Онцолсон бүтээлээ гүйцэлгүй орхиод одод тэнгэртээ харваад удсан хань минь. Оюун бэлгийн минь орлоорой гүйцээгээрэй гэж онцгой эрхийг надад зарлагдсан юм аа хань минь. Хийж бүтээхээ тань харж тусалж хэрэг мэдхгүй бас шүүмжилж хамтдаа олон үр сайлгаж одод мичтийг үтсэн болохоор хамгаас илүү сайн хийх ёстой шүү дүр юм аа гэж өөртөө тушааж хувь зяатайгаа эвлэрэн зоригшуулуудан хичээсэн юм. Намайг өршөө эрдэнэт хүүгэн жазгаа. Гүймэг дулмаг зүйл зөндөө би миний төвшин дээрээ гүйцэх тойрох сэтгэл дүүрэн байлаа миний үүрэг мөн дэндүү ахацсан зарлагыг тань чадан ядан гүйцэтгснээ цэргийн ёсоор илтгэе дээш нүргэж чадаагүйгээ мэдвч дордуулахгүй төлөө хичээснээ түмэндээ мөчөө чамда дэг редактор дүүриймаа зохиогчийн эрхийг хуваалцах дэндүү эрхэм нэр төр хувь зяа зохиосныг ханийн соёр хол гэж сүслэн өргөё. Мөхс миний чан сайн шүү. Өршөө намайг бурханлаг хань минь. Мөрөөдлийг тань ямагтчлуу гүйцэтгсэнд минь талархаарай. Эрдэнэт хүүн та. Хувь зяаны орчил. Он сайн амгалан байх болтугай. Дүрэн орхиод явчихсан дууны тэнгэр аминдээ. Арав гаруй жилийн нөрийг хөдөлмөр зүтгэл гэгэн ариун хүсэл мөрөөдлөөр бүтсэн гэгэн судар дөрвөн бочин ном өнөөдөр агуулга зохиомж судалгаагаар баяжиж 16,098 сургаал үг айлдвар дэлхийн суу билэгт их сэтгэгч 1387 эрдэмтэн мэрэгдийн 10,962 сургаал үг ишлэл сэцлэл зэргийг сэдвчлэн багтааж 9 бот болон уншигч олонны ширээнд заларч байна. Шогсмын жазгийн гэргээ дүүриймаа мөрөөдлийг тань үргэлжлүүлнэ гэсэн хүсэл сэтгэлдэн хөтлөгдөн оюун бодлон чилээн байж шинжилгээ судалгаа хийж хүүрнэн өгүүлэх, зөвлөн сургах, асуудал дэвшүүлэх, шүүн хэлцэх хэлбэрээр өргөжүүлэн тэлж уран сайхны сургамжид зохиол, судалгааны бүтээл болгон таны гарт хүргэж байна. Ариун журамтас сайн хүн байж утга учиртай амьдрахын мөн чанар жам яс эрхэм сурт хойн тухай өгүүлсэн эртэдүгэгийн эрдэмт мэрэгдийн сургаал айлдвар онц мэрэгэн өгс Монгол ардын гүн ухаан яруу найргийн тарин мэт тансаг мөрүү дээр нэрсэн охи дээжис оршвай. Оюуны энэхүү бүтээл олон нийтийн хүртэл болоосай гэсэн жазгийн их хүсэл эрмэлзлийг биелүүлэх зорилгоор түүний гэргийг дүүриймаа санаачлан гэгэн судар хэмээх телевизэн цуврал нэвтрүүлэг бэлтгэж үзэгч түмэндэн хүрэхээр зорж байна. GTV телевизэн уран бүтээлчид гэгэн судар нэвтрүүлгийн 52 дугаар бэлтгэн үзэгч олонны хүртэл болгоход бэлэн болжээ. Гэгэн судар нэвтрүүлэгт нэр тэрдэмтэн зохиолж, соён гэгэрүүлэгчд оролцож, санал бодлон хуваалцаж байгаа бөгөөд удахгүй үндэсний томоохон телевизүүдээр цацагдах болно. Энэхүү гэгэн судар хэн хүний гэгэрүүлэн сэтгэлийг тэнэлгэж өнөө болон хойчийн гэгэн тунгалаг оюу ухаанаар ажил амьдралаа залж, цэвэр ариун ёс суртахуунаар замнахад мөнхийн
эрэл болон үлдэх болтугай. Хэтийг харсан хэрсүү мэрэгэн чогсмын жазгийн гигэн судрыг шүтэн болгоос та бид азтай. Хэтэрхий шуналдан нэвтрэрхий бузардсан цагийн далайг гэтлэн туулахад замыг заагч луужин болох нь лавтай. Ариун журамт сайн хүн байж утга учиртай амьдрахын мөн чанар жам яс. Эрхэм сурт хойн тухай өгүүлсэн эртдүгэгийн эрдэмт мэрэгдийн сургаал айлтвар онц мэрэгэн өгс Монгол ардын гүн ухаан яруу найргийн тарин мэт тансаг мөрөө дээр нэрсэн ох дээжис оршваа. За сайн байцгаана уу. Энэ гигэн номын сайхан хүмүүсийн үг хэлнэ гэдэг бол миний хувьд бол их том зүйл юм аа. Тэгээд үндсэндээ энэ номыг одоо 10 жил хамт ажиллалаа. 2008 оноос эхэлсэн. Тэгээд олон сайхан хүмүүс бас энд оролцсон. Зүгээр энэ түрүүнч бас кинонд гарч юм. Ер нь бол номын тухай зөндөө ярилцсан учраас энд редакторын хувьд хэлэхэд энэ ном бүтээн гэдэг бол өөрөө их тийм нарийн шинжлэх ухааны үндэстэй их нарийн чимэглэлээр ажил юм. Ном үнэхээр мэддэг хүн хийдэг. Тэгтэл чинь одоо бол бид нар хүссэн бүхэн бол ном хийж байгаа. Тэгэхээр бол яг хүссэн бүхэн биш харин чаддаг нь одоо хийсэн ном бол үнэхээр соён гэгэрүүлэхэд хэрэгтэй байдгийн байна гэдгийг энэ номыг хийх явцад бол би их ойлгосон. Тэгээ энэ хүн маань өөрөө тэр энэ ном бол өөрөө зохиолчтой, редактортай. Тэгээ одоо их олон мэрэгчлэн хүн орж ирж бүтдэг. Тэгээ анханасаа бүр редактортайгаа нэлээд хамтарч ажилласан. Ерөөсөө нэг хоёр өгүүлбэр тавьсан ч нэг энэ ийм байвал ямар байх вэ гэж ингэж өөрөө их ухаантай хүн учраас. За энэ гарчиг нэг юм боллоо. За энэ төгсгөл нэг юм боллоо. Энэ ер нь ямар бол? Бид хоёр чинь түрүүжихтэр нэг ингэсэн байгаа. Энийг нэг хараарай ингээд. Тэгэхээр энэ их номын далай донд өнөөдөр бол бид нар үнэхээр сайн чанартай номыг олж унших бол маш чухал байгаа. Тэгэхээр энд бол жинхэнэ тийм мэрэгсэн хүмүүс хийсэн ном гэдэг бол их чухал л да. Тэгэхээр одоо бол хүмүүс зүгээр ном хийчихэд үйлдвэрт ер нь бол хавцлуулаад ингээд ном болчихжээ гэж бодоод багч байгаа. Тэгэхээр энд бол бас яг тийм биш байдаг. Гэдгийг л одоо ном хийх энэ соёлыг бол энэ бүтэн 10 жилд одоо үнэхээр үзүүлж чадсан энэ хүн бол үзүүлж чадсан ийм ном байгаамаа. За тэгээд өөрөө бол номыг үнэхээр одоо бүр далайн бол одоо шүр сувдыг тийм ээ одоо бүр уурхай бол жинхэнэ очир алмаас эрдмийн яаж тэр их эрдмийн далай дундаас түүж болдгийг гэдгийг одоо биеэрээ үзүүлсэн. Тэгээ өөрөө ч ерөөсөө тийм нарийн судлаач эрдэмтэн хүн учраас номоо бол их одоо их тийм чөмгөө дундаас сууж хийсэн. Тэгээд хүнийг одоо давхар ажилуулж чаддаг. Өдөр болгон утасна. За энэ нэг үгийг нэр тэр сонин тэгж хичээд байх юм. Энэ номон дээр ингэсэн байх юм. Энэ дөрөв нь ямар учиртай юм бэ гэж ингэж. Одоо ингэж ном хийдэг хүн их ховор болсон. Тэгэхээр энэ редакторыг бол үргэлж тэрийг нэ өөрийнхөө тэр хийж байгаа юмдээ бас өөртөө адилхан бодуулдаг, ажилуулдаг. Ингэж байж одоо сайн ном гардгийн байна гэдгийг би одоо редакторын хувьд бас одоо олон жил хүний янз бүрийн одоо натрахтай бас ноцолдсны хувьд энэ жаргал зовлонгийн бас одоо туулж яваагийн хувьд би бол энэ номын дээр ажилласнаа бол их завшаа миний хувьд бол бас одоо насан туршаа цаастай зууралдах энэ их одоо зулсан ажлын маань үн цэнийг өөрт маань улам их мэдрүүлсэн ийм сайхан бүтээл болсон гэж бодсон. За тэгээ би түрүүчийн тэр кинонд хэлдэг шиг та бүхэн бол үнэхээр бид бол одоо өөрийг нь таних завгүй. Өөрийг нь таних завгүй. Өөрөлдийг одоо гэгэрүүлэх нь битээ хэл өөрийг нь таних завгүй. Тийм их одоо эрчимтэй эргэлттэй цаг үед амьдарч байна. Тэгээд энэ номыг уншиж байхад нэрээ би чи юу вэ гэж өөрийнхөө одоо
одоо ямар хүн яваад байна гэдэгт өөртөө их одоо дүгнэлтээ эргээд өрөөл бусдад хэлэх үгтэй болно. Ийм л одоо их шидтэй ном байгаа. Тэгээд энэ номын хүрээнд морилн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За тэгээд энэ жазахгүй маань гэр бүл үр хүүхэд хүний хань гэж одоо ер нь ямар хүн байдгийг манай дүүрийн маа бол энэ хугацаанд бол үнэхээр бахархсан. Би бол үнэхээр бахархсан. Монгол эмэгтэй хүн, монгол хүний хань, монгол хүний гэргий гэдэг одоо энэ бол үнэхээр ертөнцид бол ховор юм байдгийн байна гэдэг тэр мөн чанарыг бол дүүрийн маа бол энэ номоо харуулсан. За ингээд бид та бүхэн өмнө гүндэд тайзнаа. Монголын царин ээлж нийгэмлэгийн тэрбум Монгол улсын төрийн шагналт ардын жүжигчин Намсрын сул татагтайг өрья. Тасрын хэлгээд энэ өдөр сул татагтай бол Монголын театр киноны тайзнаа маш олон сайхан эмэгтэйчүүдийн дүрийг бүтээсэн. Түүний дотроос одоо бүтээгдсэнийг 30 жилийн ойн түрүү тохиож байгаа Мандахаас эцэн утгын киноны Мандахаа хатан морилж байгаа гэдгийг та бүхэн хэлье. Атартай сов. За өнөөдрийн энэ номын баярт хүрэлцэн эрхэм хүндэт та бүхэн саран ээлж нийгэмлэгийн хамт олонны өмнөөс удирдах зөвлөлийн нэрийн өмнөөс баяр хүргэж мэдчилж байгааг нь хүлээж авна. Монголчууд бид ахас дээдсээ хүндэлж өвгөл дээдсийнхээ уламжлалтыг хойч үедээ үлдээж Монгол хүн монголоор байх энэ сайхан үүргийг хүлээсэн ийм хүмүүсээ тэгээд энэ үүргийн бусдаас илүү итгэх зүтгэлтэй сайхан сэтгэлтэй санаачлагтай үүрч аваа олон аван хүмүүсийн дотор өнөөдөр энэ номын нэрийг хийж байгаа энэ хүмүүс зүй ёсоор багтаж үнэхээр бидний сэтгэлийг хөдөлгөж баярыг одоо төрүүлж байна. Тэгээд энэ сайхан нээлтэнд бид бүхэн ирж байгаадаа баяртай байна. Энэ хүмүүсийн ажил хөдөлмөрийг сэтгэлийг бид нар бас дээдлэн хүндэлж нийгэмлэгийн зүгээс бас шагнал авдуулъя гэж ингэж шийдвэрлсэн юм аа. Энэ шагналтыг одоо авдуулахын зөвшөөрнө. За баярлалаа. Би та бүхэнд энэ өргөмжлийн үг үсгийг нэг үржилэн дуудъя. Өргөмжлөлт дугаар 708 Монголын буянтай ээж алдартыг Содон цэрэнгийн дүүрийн матана Аюултайнгийн жаргалан сумын завхан голнотгийн унган охин дөрвөн хүүхдийн алдартыг хүү охин гүргэн бэр ачцээ нарын хүндэлтэй буурай. Дүүрийн маа 1975 онд хөдөлгөөний дээд сургуулийг амьтны гаралтай түүхийн эдийн таваар судааж мэргэжлэр төгсөж улмаар Аюултайнгийн буддаа бэлтгэдэг өдөртөх газарт мэргэжилтэн гэлцийн дараагаар ажилласан байна. Тэрээр 1981 онд Улаанбаатар одон шийдэж сууршиж Гэлимбад одоодын цэргийн үйл хүчний өвлийн нэгдсэн хорооны дарга эмэгтэйчүүдийн дараагаар ажилласан, эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараагаар ажилласан тус байгууллагыг үүсгэн байгуулагчдын нэг. Гэлимбад одоодын цэргийн отряд ангиудын үйл хүчний өвлийн хороо бүлгийн ажлыг сайжруулан тогтмолжуулахад бүхий л анхаарлаа чиглүүлж акцаар ахлагч элчин эмэгтэйчүүд элчин дайчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх ажиллах нөхцөлийг сайжруулах чиглэлээр олон шийдэг ажлыг санаачтан зохион байгуулж үр дүнд хүрсэн төдийгүй Монгол улсын хил хамгаалах үйлсэд томоохон хувь нэмэр оруулсан чадварлаг зохион байгуулагч бэлтгэл хөшөөж цолтой эмэгтэй юм аа. Түүний хөдөлмөрийн төрийн болон Гэлимбад одоодын цэргийн удирдах байгууллагаас өндрөөр үнэлж алдар техникийн удам онц хийчин тэмдэг Хилийн төлөө 1, 2, 3 дугаар зэргийн тэмдгээр шагналсан байна. Зах зээлийн нэг тогтолцооны эхний жил 1993 оноос хувийн хэмжээний салбарт хүч авьяасанд ажлыг хөдөлмөрлөж Гарва хязгаарлалт нөхцөлтэй компани Гарвасан Yokozuna Net Happy Veritas компаниудыг үүсгэн байгуулж тулгын чулууг тэмцсэн буянтан ба хань жазаг агсныхан эгийн судар ном бүтээлийг өргөжлүүлэн бичиж олонний хүртээл болгож байгаа оюунлаг бүсгүй. Эрхэм хүндэт дүүрийн маа та
ханитайгаар Монгол банжид амьдарч төрүүлсэн 4 хүүхдийн зөв болгосон өсгөн хүмүүжүүлж өндөр боловсролтой иргэд болгон сайн хүний зэрэг хүргэсэн их ачлалыг тань хүндэд эдэлж таныг Монголын буянтай ээжээр өргөмжилвэ. Монгол улсын өрнөгийг өөрийн нийтийн нэрмжтэй Монголын саран ээж нийгмийг гэрэлж Монгол улсын төрийн шигнэт ардын жүжигчин Намсрын сууд 2018 оны 11-р сарын 6-ны өдөр гэсэн байна. Даатаа энэ хүндэд тэмдэг одоо ингэсэн зөвлөгч байна. Аяг үргээр үзэгчтэй хүмүүсээ. За, баярлалаа. Эдгсэн дотн сайхан үхэж хүндэт шигнэд гардуулж байгаа хатагтай суултаа дахиад баярлалаа. За тэгээд танд баяр хүргээд урт насарч улам ихийг бүтээж удаан жаргахын ёроолыг гэршүүлье. Бас өнөөдөр бидний дунд байхгүй ч гэсэн энэ их хөтөлбөрийг санаачилж эхлүүлсэн Жазгбаа хаан бас шагналыг би гэрүүлэн давтуулъя гэж бодчихъя. Тэгээд энэ хүн хэдийгээр өнөөдөр биеэрээ энд байхгүй ч гэсэн энэ хүний сэтгэл, энэ хүний зүтгэл, энэ хүний нэр төр бүх сайн сайхан энд үлдсэн. Тийм учраас бас энэ хүндэт юг уншуулъя. За би мөн өргөмжлийн үгсийг та бүхэндээ уншиж сонирдуулъя. Өргөмжлөлд дугаар 12. Монголын ухаант мэргийн судаач хэдийн цэргийн хорондоо түүхийн ухааны доктор Гарваа Өвдөж Огсмын жазаг дана. Жазаг нь Монгол эх орныхон дархан хэдийн амбыг хааж байх үеэсийн хэрэгтэй хүн хэмээн үнэлэгдэж, эрдэм их далайд чадал мэдэн сэлүүрдэж 1977 дугаар онд Ленин нэрмжтэй Цэрэгүрсдарын академиг онц дүнтэй төгсгсөн төдийгүй төгсөгчдөөс жид ганцхан болгодог за отличное окончание военного вуза автомедалын эзэн болж байсан ба түүнээс 11 жилийн дараа 1988 дугаар онд Москва хотно түүхийн ухааны докторийн зэргийг амжилттай хамгаалсан байна. Эрдэмтэн судлаач Жазгийн зохиолсон гэгийн судар бол нэгэн зүйл судалгааны бүтээл мөнгө өргөмөдөстэй аливаа эрдэмийн ажлын чансааг дурддагдсан ишлэлийн тоо хэмжээ эрдэмтэд авсан жишгээр нь тодорхойлдог боломжтой. Эрхэм хүндэт эрдэмтэн доктор Жазг нь гэр бүл ихийн өмг түвшиг үлгэр дуурайал нь болж өр хүүхдүүдийн зөв хүн болгон хүмүүжүүлэх үйлсэд нэгэн мөрний хүчин өргөн зүтгэсэн төдийгүй эрдэмтэн судаачийн хувьд Монгол түмэндийн гэгийн судар бүтээлийг туурвж үлдээсэн зэрэг их ачлал буяныг нь дээдлэр хүндэтгэж доктор Жазгт Монголын ухаант мэргийн судаач цол өргөмжлөлийг нэгтгэн болгов. Монгол улсын өргөмжлөлийг өвлийн инженерийн Монголын саран ээж нийгмийн ерөнхийлөгч Монгол улсын төрийн шигнэт ардын жүжигчин Намсрын сууд 2018 дугаар оны 11-р сарын 6 гэжээ. Бүгдээрээ сайн байцгаана уу? Энд одоо хамгийн гол нь миний ханийг, миний гэр бүлийг бидний бүртгэн ирсэн энэ явдлууд хүн чанарын асуудал гэж би бодчих. Ер нь одоо бас өрсөн тасан хүмүүс дотроос та ирсэн ч ямар байсан ч ямар чанарсан хүн байхгүй. Одоо бүх урилга хүлээж авсан бүх хүмүүсд үлдсэн гэсэн үнэхээр их баярлж байна. Дээрээс нь одоо саран инженерийнхээ хамт олноос санасгүй ийм их одоо бидний хоёр даваа номын зөвлөж авсандаа бас хязгааргүй баярлалаа. Энэ сэтгэлийн сайхан болоо энэ сэтгэлийн сайхан өглөө гэсэн ахтуу амрах садан ойр талтын таа бүгэ бас их баярлалаа. За энэ бол яг юу гэдэг манай 2016 оны 6 сарын 14-ний бүтээлээр явсан. Тэгэхээр тэр юмд бол 1-2 дахь бүлэг нь ерөнхий редакторын гад ирсэн байсан. Бусд нь нэлээд эмгэлэгдсэн. Тэгээ би энэ дээр бол 2 бүлэг нэмсэн. За нэг нь бол ардчлал эрхчлээ гэдэг бүлэг. За нөгөөх нь бол савсруугаан чиглүүлгээр бүтээгчийг яг бүтээлний яг бүтээгчийг нь тодруулах гэсэн тэр
өөр даалгаврын чиглэлээр соён нэгэн дурсах гэдэг ийм одоо хоёр бүлийг бичсэн байгаа. За ардчлал эрхчлээ гэдэг бүлгэн дээр би жоо санаа тавьж байгаа. Зовж байгаа. Яг л би өөрөө нийгмийн судлаач биш, улс төрч биш, философч биш. Тийм учраас бол би ганцхан энэ ороо бусгай өнөө цагт ардчлалын нийгэмд амьдарч байгаа эрхчлээ түнгээ дураараа дөрвиж дунж мөрөнд ирэх энэ явдлыг жоохон шүүмжлэлтэй ханддаг учраас бол энэ эрх үүргийн нийтлэг хангах гэдэг тэр өнцгөөс тэр 15 дугаар бүлгийг бичсэн юм шүү. Та бүхэн уншсан таалбүйдээ бас болгоогоорой гэж би бодож байна. За гэгэн дурсахыг гэдэг бүлэг нь бол энэ одоо манай уншигчид энэ манай мундаг маструуд биш эднүсийн энэ номын талаар өгсөн өндөг дүнлэгийн нэгдүгээр оруулсан байгаа. Хоёрдугаарт нь манай хүн өөрөө одоо бага наснаас дурсамжаа бичиж явсаар байгаад 1972 онд Баян-Улгийн аймагт комендатурыг анх байгуулсан хоёр офицерын нэг нь тэгээд нэг Төмбэ гэдэг хөшөөлжтэй 10 зэрэгтэй очиж палатка шааж ингэж орж ирсэн. Яг тэрээ бүргээд болсон. Тэрнээс хойш бүх одоо Охмосрт амьдралынхаа 8 жилийг энэ номонд зориулж үргэлжлүүлж чадаагүй. Би өөрөө ганцаараа үчирээд миний хань гомон сайн хүн байсан шүү, гомон сайхан хүн байсан шүү. Ихээс цааш гарахгүй учраас бол үе үеийнхэн хамтран амьдарч зүтгэж байсан хүмүүсийн нэгэн дурсамжаар ингэж бүтсэн тийм хоёрдугаар хэсэг байгаа учраас маш их сонирхолтой болсон байна. Ингээд уншиж байгаа тэр дурсамжийг юусэн хүмүүс дотрын дурдталаас унших бол хүн бол өөрийнхөө өнцгөөс бичсэн байгаа. Хүн бол язг гэж хийм бэ? Хилчин гэж ямар хүн байдаг юм бэ гэдэг талаас бичсэн байна. Тэгэхээр тэр талаасаа бол сонирхолтой байж болзошгүй гэж ингэж бодож байна. За тэгээд эхний 8 бодит нь бол яг үндсэн 15 бүлэг орсон байгаа. 9 дэх бодит нь бол цэвэр тэр хүний тухай, дурсан дурдлын номын тухай ийм орсон байгаа. Ингээд та бүхэндээ урт насалж удаан жаргаж, өндөр насалж өнөж жаргаж, сайн сайхан ажил төрж урт удаан наслаас гэсэн бэлэгтэй сайхан өрөөлийг дэвшүүлээд одоо үйл ажиллагаанд хүрэлцсэн үнэн голоос туйлаас их баярлж байгаа дахин илэрхийлье. Энэ хүний амьдралын өргөжил болсон Жазгбай өөрийн хоёрын өвгөн бүгэн савгсрынгаа өрья. Өнөөдөр миний аав Чогсмын Жазг ээж Содон цэрэнгийн дүүрийн нарын бүтээл нэгэн содон номын нээлтэнд хүрэлцсэн хүндэт зочид номыг бүтээхэд оролцсон хүндэт нөхөд та нар Тэнгэрийн орноос харан баярлаж буй аав номыг дуусгахад сүүлийн 2 жил бүхий чадлаа гаргасан ээж хүү бэрүүд ач нарыг төлөөж үнэ талархал илэрхийлж сэтгэлийн үг байлаа. Энэхүү судлалын эхний хөлбөр 1 бод, дараагийн хөлбөр 4 бод, сүүлийн хөлбөр 9 бод том бүтээл болсон. Нэгэн содон номын сургуулийг бүтээхэд онцгой хөнөмөр оруулсан Yokozuna Net HK-ийн хамт олон Apiorites HK-ийн хамт олон үнэ талархал илэрхийлмээр байна. Энэ хоёр компанийн хамт олонны оролцоогүйгээр энэхүү ном босч ирэх байсан болов гэж бас бодогдоо. Мөн аав ээж хоёрыг маань байнга зорилжуулж урмын үгээр дэмжиж байсан Монголын агуу уран зохиолчид Ангидын Галсангай, Бавгийн Тавсрангай, Догмод Сосор орон мах нартаа гүнээ талархал илэрхийлье. Эцэст нь судлыг бүтээхэд шууд оролцсон Сумьягч, Цогццэг, Наран гэрэл, Нямсран, Ган хуйг, номын нүүрний дизайныг хийсэн Баатар цогтаа Улбаатар ах нартаа баярлалаа. Та бүхний энэхүү бүтээл нь Монголын хойч ирээдүй Монгол улсын төлөө том хөрөнгө оруулалт болсон бахархал бүтээл юм шүү. За бидний талархсан сэтгэлийн илэрхийл болгож хоёр ач хүү Мянган сүрэнгийн Чандман, Лав сүрэнгийн Очир зүүн нараас сэтгэлийн ая тоглож бүрэг маань хүлээн авна уу.
Өнөөдрийн үйлчлэгээний куйнаас болгож одоо Монгол улсын Тэрийг хэлэхдээ гайж жижигчин Лагүнгийн сосрог маань код сайхан үгээр хэлж үсээ гэж магадгүй дуугаар хэлсэн байна. Гэтэл 12 цагаас осныг хизээч гэлөө чоколад хэмжээ тасдах гэдэг байна гээд та бүдээс уучлаарай. Үгээр хэлье үсээ тэряа гээд манай Монгол улсын дэрийн шигнэлтэй аяа жижигчин Ардогийн олон улсын мастер Лагүнгийн сосрог Япон улсаас Монгол улсаас Япон цог ажиллаж хөрөл одоо сайд та цог баг гэсэн үү? Та өөрийнхөө дараа дээр гэх юм уу? За ганцаараа гэсэн. За энэ хоёр маань яасан. Хөрлөө сайд бид хоёр одоо энэ том хоёр хэрэг хийсэндээ баярлж байна. Одоо Японод цаг барьдаг тийм үү? Хоёр цаг барьдаг л Монгол Япон. Япон 30 минутын өмнө Монгол бол 30-аас цагийн дараа ирдэг учраас хоёулаа цаг барихгүй. Гэхдээ тэр ясанд тааруулж очихгүй бол ойргүй нэг боосоо ирсэн учраас уулын бол энэ очиж чадсан жаргал бай гэж бодсон. Гэхдээ энэ жазгой дэндүүд мэддэг хитээсэн их дотны хүмүүс нь байгаа. Би бол олон юмс үзэгдэл ярьж цаг авч нэгээгүй дэмий гэж бодож байна. Яг л гэгийн содор дотор бол тэргүй бүх юм багтсан. Тэгээд бахарч байна. Түрүүн бүх үйлүүд явсан учраас бахарч байна. Би бодож байна. Бид нар өөрийгөө олоогүй байж бусдыг олоход өөрийнхөө нүдээр олохаа үзэл бусдын нүдээр бахархаад ингээд өвчин билээдэг. Тэгэхээр энэ номыг уншсан хүн бол өөрийгөө олно, өөрийгөө харьлан, өөрийгөө хүндлэн тийм ертөнцийг таних. Тийм их том боломжийг нээсэн юм гайхалтай одоо судар ном байна лээ. Би ихний одоо 3 дотор нь бас уншиж санаа оногоо хэлж байсан юм очиж чадсантай. Зөвхөн бол одоо онцлог очиж яриа өөрөө сольж явсан. Тэгээд эдний одоо бол тийм одоо гиген судар ном шиг юм гигэтэй айл хүүхдүүд нь бол одоо энэ ам дотор нэг хэл байдаг болов тэр тарихаар тэр хэлийг зэрэглээ одоо 2-3 хэл мэддэг байх жишээтэй. Амра энэ чууд англиар японоор монгол хэлээ тэгээд энэ нөгөө талаар одоо бүддийн философи байдаг юм жишээ миний одоо хамгийн сайн тэгэхээр би одоо үгийн одоо өөрийнхөө дугаар илэрхийлье гэж бодож байна. Энэ бол Лэфэкачгоолтай одоо гончгийн дээр сайн гэж хөгжмийн зохиолч бий. Тэрний хөгжим миний өөрийн шүдэг Жамас гэж дуу байх. Энэ гигийн судартай байсан. Уяатай байх магадлал өндөр учраас тэр дуугаар одоо хүрлээх хэвээр гэрүүлийнхээ өмнөөс хайрын, хүндэтгэлийн, талархлын их дэшэн өгсөн оюун бодлыг мэдээлэл өгье. Yeah.
Монголын алдартай мэрэгч бас энэ гоолтой гарахтай шин зэдэнд орж байгаа хэлсээр байдаг. Өгсөн мөртлөө амьд хүн байх нь амьд мөртлөө өгсөн хүн байх юм гэж. Тэгэхээр өөрийн амьд байдлыг шатдаг, мөнхөд амьд байдлыг шатдаг хүн болвол гэгэний судрыг бичсэн энэ ондоо гайхалтай байна гэж бодож байна. Одоогийн таавдын өмнө Хэлийн цэргийн бэлтгэл дэд орондоо Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чулуун Баатарыг урьж байна. За тавхны энгийн өдрийг амар амгалан гэрч мэдээ. Би их дор гаргаж энэ их алдартай хүндтэй хавьяат улсуудын өмнө гарч ирж үхэлж байгаадаа баяртай. Яг чарахгүй. Яг л би Хэлийн цэргийн орондоо хүн бурхан болооч байж гэсэн Хэлийн цэргийн орондоо. Тийм учраас энэ дэрсэн ах хундаа бас гарч ирж үхэлж байгаадаа хүсэл өчи. Гэхдээ хэлхээс өөр аргагүй дурсгаас өөр аргагүй сэтгэлийн сайхан өгөө илэрхийлэх ийм алтан олон жиг болгож байгаа тань баярлалаа шүү. Би Хэлийн нэгдүгээр тусгай кандидатурт чадлагын дараа очсон бас анх дэх офицеруудын нэг л дээ. Тийм учраас 70-аад оны сүүлчээс энэ хүнтэй танилцж мэддэг болсон. Ийм одоо урт хугацааны сайн танилцуулт. Хожуу хэл хамгаалалт Хэлийн ба дотоодын цэргийг удирдах хэргийн газар төвлөрдөн ажиллахад дүүрмэ их мэдэнд ажиллаж байлаа. Гэрүүлийн хоёртой ийм л одоо танд явуулмаа. Надад нэг тийм түүхэн дурсамжтай өгөөд миний амьдрал хөлсөөр нөлөөлсөнийг тийм үйл явдал тохиолсон. Нас хэтэрдэг цэргийн активд явах нас хэтрэх жил миний би олонтоо өгсөн өргөдлийнхээ эцсийн одоо хариу болсон цэргийн активын шалгалтыг нах яамны зааланд олон нөхдөд өсөлдөж өгөөд тэнцлээ. Тэнцээд активын хувьд Хэлийн ба дотоодын цэргийн ерөнхий газарт ирэхэд хоёр танкийн цэргийн активын хувьд ирж байна. Ерөнхий цэргийн командын хэлчин офицер тэр хүнд мэргэжлийн тэр активд яаж явах гэдэг асуудал эцэст нь тавигдсан. Тэгээ баг явахгүй дээр туссан. Энэ үед би тэр үед намын төвөрөний захиргааны байгууллага хилцсэн эрхэм ажилтан миний танил ахтай хандж үнэхээр одоо хандсан юм аа. Энэ бол миний эцсийн нас хэтрэх нас. Хоёрдугаар миний олон одоо жилийн мөрөөл учраас би тэнцлээ. Ямар ч байсан би таны нөрөөг бол алахгүй. Энэ сургуульд явж төгсөж ирнэ. Та боломж олох гэж. Тэр үед активд явах сонсогчдыг дандаа төвөөний нэрийг дарныг зүйлгээ худлаа баталдаг байсан шүү дээ. Тэр өмнө зэрэг аюулгүй байдлын чиглэл бол манай энэ ах хэрэгждэг байсан. Тэгээ надад тань хийж чадах юм. Суулгаар хасагдаж хөөгдөд ирэх юм биш үү? Тэгээд эцэст нь одоо би бас өөрөө гадаад бас одоо үзэл бодлоо илэн ялангуй ярих зөвшөөрөл авсан юм аа. Энэ агуулгаар надад их өргөн боломж олгож надыг бас таних цаашдаа ажиллах ийм хүн байна гэдгийг таних энэ гэгээ одоо сайхан өөрийнхөө тэр мэлмигээр харж тэр актив би хүнд активд явсан итгэхийн би хөсөлдүүлээгүй үндэсний хурбын ахлагч намын дар дээр нь одоо тэр сургуулиар сайн дүүтэй төгсчээрээ тэрнээс хойш 4 Хэлийн цэргийн байгууллага Шатавын дар ангийн зарагч нэртэй 24-5 жил ажиллаж цэргийн тэтгэврт гарсан одоо дундгийн орондоо байна л да. Тийм учраас энэ хүн тэр үед тэр шийддэг амжилтаар одоо байж байхдаа надад тэр хүнд актив тэнцвэж явуулаагүй би өдий зэргийн албан чарт хөрш хэл хамгаалах байгууллагада 40 жил ажиллаж ингэж хавьяага үнэлбэл бас явж уу гэдэг бас би бодож бас энэ үнийг үнэ үлдэх бас үдэж байдаг юм аа. Тэгээд ядуу хоорондоо бол манай Хэлийн цэргийн орондоо аав хүмүүсийнхээ бүх хугацаанд Хэлийн цэргийн төлөө зүтгэсэн. Сая дурдсан бүхэн 5 хүний одоо баримт хянуул сарсан байна. Тийм учраас энэ хүний сайхан гэгээл өгүүлж энэ гэгээн судрын мөрийг өргөжлүүлж гэгээн судрыг одоо гүйцэн бичиж цааш нь өргөжлүүлж бүр хүн таньж өргөжлүүлж байгаа та бүхэнд бол үнхээр их баярлж байна. Энэ бол зөвхөн одоо энэ нэг гэр бүл хань жил үр хүүхдүүд хийж байгаа үйл Монгол улсын төлөө ялангуяа оюуны хомсдол бодтой болсон энэ үед залууд их том одоо хөрөнгө оруулалт оруулсан ийм том одоо цоврол одоо юм сайхан ном гарлаа гэдэгт би баяртай байна. Хоёрдугаарт Хэлийн цэрэгт миний одоо офицерын аль хааж 40 жил зүтгэх хугацаанд
энэ хүнээс өөр тийм эгэл хүнтэй бас таарч байсан. Өнөөдөр тавхан юм гарсан барин киноноос одоо энэ том алдар тунгууд алдартай байт улсуудын үнэлсэн үлэмжийг сонссон байна. Тэр утгаагуулгаараа эрхэм ахын маань энэ сайхан ажил үйлсийн гэгээл алдар хавьяа хил хамгаалах байгууллагын түүхийн музей болно. Тэр одоо доктор гавьяатнуудын тэр байр суурь зохиороо эзэн байхаа гэдэгт бас би итгэж байгаа. Энэ манай хилийн зэргийн ах одоо чирүүд хурандаа мөн одоо өнөөгийн хилийн зэргийг одоо удирдах байгаа одоо залуу бригадын генерал Ямсүрийн дүүрээд би дөрөв одоо энэ хийж байгаа. Цагдаагийн актив хэдэн жил ажиллаад тэр бүхлүүдэн одоо юу гаргасан биш үү? Болон алдан настай шахах юм. Тэгэхээр хил хамгаалах байгууллагын хилийн зэргийн музей болон тэр гавьяатнуудын тэрийг бас байр суурь эзэн тавьж байхаа гэдэгт бодож байна. Ингээд гэр бүл хүүхдүүд эрүүлийн хажаага сайхан нөхцөл дүүрэн агчтай өөрийнхөө уран бүтээлийн одоо дээж болсон дархан хилийн дууны одоо цомог болно. Өчигдөр өөрийн билийг бүрдсэний дураа хадуулъя. За Чулуунбаатарт баярлалаа. Ерөнхийдөө бол жаахан тийм намтар цайдагийн их маяг руу ороод явчихсан шүү. Одоо би таавуудын өмнө гандан дэвчлэн хийдийн тэргүүн хамбалаан авч чойжам цамбатанга орж байгалийн сонсё гэж бодож байна. Хамбалаа агуулгын сонсон. Сади дараа нь одоо жаахан юу гэх болохгүй. Дараа нь одоо Монгол улсын ардын багш нарын соёлхолт Монголын ард түмний Монгол үчгийн багш Чаймаа багшийн аваас үг хэлнэ хаа гэж бодож байна. Тэгээд дараа нь ястай сценараа явна. За өнөөдрийн сайхан бэлэг дэвтэртэй өдрийг сайхан үйл болж байна. Жацаг зэвийн одоо танилцаж өгөх. Одоо эхнэр хүүхдэн өдөртөө танилцуулж сайхан завшантай болсон. Өөрөөхөн дамбарч төвөд хэлүүлж тэгээ үсэг зааж үзсэн гэрүүн маань сайхан аваад сургууль сайдны сайхан бүтэж өөрийн чиглэл сайхан сурч ингэсэнтэй тэгээд бас төвдөрний чалгаагүй ер нь нэг энгийн амьдсан тэгж мөнгө заасруулсан гэж сүйд болж наадмын шахрын зүйтэй сүйд бол дэш явчихсан байсан тэгээд мэдээ тэгээд өөрийн хазөнгөөр хүүхдийн хазөнгөөр сайхан өдөртөө зохион байгуулж энэ улсаараа хэрэгтэй юм хийж байгаа. Өөр хүүхдийн зөвлөж сайхан ажлын байр гаргаж олон сайхан баан нээж ингэж тусалж ингэж явсан. Тэгээд одоо 1990 оноос хойш бид хэмбэ гэдгээ мэдээ байсан. Бүр хүүхэд минь шалгандаа өгмөжээд байна. Зүгээр л үндийлгүйгээр ирдэг хүүхдүүд цаашаа яваад том жирийг шиг болсон. Одоо нэг тэтгэ замтай айлд орж ирээд хамгийн минь хүчиж хамгаалж байдаг. Энийг танигдахгүй болсон. Эхнэр танигдах байлаа. Жигтийг чинь би дааттай жигтийг чинь үнтэй ярьж явах нэг том нөхөрч танигдах бол нэг том чийжтэй одоороо гараад өрөвсөн тэгээ явуулаад байна. Энэ нийгмийг танихгүй болсон да над шиг болсон. Энэ юм юу болчихжээ вэ? Олон сайхан цаг ирэх шиг болсон чөлөө очрол үрдсэн хэл аятаа юм болоо тэгээд бүгдээрээ нэг л биш болоод явчих шиг болсон да. Тэгээд нэг ярьж хөрж байгаа харж байгаа ханц хүний хүндэтгэж байгаа хүндэтгэл тэгээд энэ одоо жоохон дээгүүр рүү хавсууд өрөвдөж орон найрал дүнгийн тарашаг онд хвшлийн харж байгаа дэрнэ Европ маягтай эцэг их хадэрийг баргалж хажим болчих гээд харагдаад тэрнийг арчил хэрэгжүүлээ гэж ойлгоод байгаа юм шиг. Тэгээд жазагтайгаа ярьдаг байсан энэ нэг л биш болоо энэ олон янзын талаас нь арчил гэдэг ихтэй болоод ирэхээр үлдээдэг юм байна. Тэгээ улсын замардаг шиг байна да энэ ямар гэж юм болоод байна гэж ярьдаг байсан юм аа. Тэгээд би одоо хандаг Монгол улсны төвийн тэргүүний хурал маш олон ард явж үзсэн. Энэ хуучин коммунист байж байгаа ингээд өөрчлөгдөж байгаа орнуудад очиж харсан Камбоч, Лаос, тэгээд Вьетнам, тэгээд цаашаа яваад энэ Тайланд, Малайз сүүлийн үед одоо нэгдэж байгаа Трансансучи гэдэг
гайхамшигтай болгож байгаа тийм дээр Мьянмар орнуудад эдний Вьетнамтай хайшаа байдаг юм бол гэж ингэж бодогдож очсон. Вьетнам гэж олон нийтийн төрийн бас байгууллагууд шашин эднүүдээр дамжуулаад баахан салхигүй лээдсэн. Өжигтэйхэн хачин болсон ард иргэн тийм зам гараад нэвтрээд хачин болж байгаа юм хэлбэрээр харагдсан. Сүүлийн үед тэд бүгдээрээ засарч байна. Хойлоо хайдаар нэгээд эхэллээ. Шашны хоёр төрийн бас байгууллагууд эднүүдээ хийгээд тэгээ буцаага тавчлаа. Бид болохоо байлаа гэдгээ мэдэрлээ. Ер нь одоо биш тийм энэгээр нь 6-аар нь явуулсан бол энэ төрийн бас байгууллагын юм даавал ард талтай тэгээд энэ ард түмний ёстой шил уламжлалт шашин бүгдээр ингээд устгах гэж байгаа өөрийнхөө юм хийх юм байна гэж ингэж ойлгож хэлдэг тийм. Тийм учраас энэнийг бид ярьдаг байсан юм аа. Энэ ард түмнийг нэг монголчуу байлгасан монголоор нь уламжлалтай соёлтой нэг чигтэй шүү шашинтай арчилын аргагүй янз бүрийн юм болдгоо яг тэгтэл нэг чигтэй байгаасаа гэж ингэж ярьдаг. Тэгээ хөөр хөвгтөр хүмүүж хэлдэг юмнууд ярьдаг. Ийм байсан. Тэгээд төвд телевизч надад бас төвд ном заалгаж мэдээ аваад гэх болж ингэж байсан. Маш их зүтгэлтэй ерөөсөө ухаан гэж одоо төвөр шиг хүмүүс. Тэр одоо мэдээ нас хэцүү үедээ одоо төвд телевиз орно. Тэгэхээр сарын дотор ер нь уншдаг байдаг. Орчуулгын мэдээ аваа болчихж байгаа тийм. Тийм учраас бол мэдээ хичээл зүтгэлтэй эрдэм соёл мэдээ шандамгаа тийм хүн удаан харж ихтэй хүн тийм хүн. Тэгээд тэрнийхээ зүтгэлийнхаа үдүнд одоо энэ орон бүтээл гарч ингэж одоо хүн хөрөө зүгээрсэн, уншуу зүгээрсэн дээл гэж бодож байна. Одоо ч тэгээд энэ гар утснаас өөр юм гаргаа байдаг одоо тэгээд уншиж үзүүл болон дотор нь гайгүй юмнууд байгаа юмсан. Энэ Монгол болгож дэвшил санаашилтаа бусаад ав. Одоо энэ язгаар нь өнгөрчих гээд энэ санаад байгаа ярьдаг байсан. Тэр одоо нэг жоохон татаж яваад энэ Монголоор гэдэг юм. Энэ мялаар тэнхээ хэлэлцсэн хойш оруулаа. Тэгээд энэ байгалийн асар их баялаг нь нүдэн бүлтгэрхшээ гэж байна ертөнцийн донд бид энэ хэцүү амьдарч байна. Тийм учраас бол энэ бүх оронд болж байгаа энэ жижиг орнууд болж байгаа Азад энэ төвмөрөөс ч байгаа эднүүдийг сайн судлаад буцаж ирэхгүй бол болохгүй болж байгаа үед яг омчтой үед энэ ном гардаг. Энийг уншиж өгч сайхан нэвтрүүлэг хийж байгаа дөнгөр матасаа их баяртай байгаа та. Энийг олон хүн зүтгээрэй гэж ингэж одоо ерөөл тэр өөргөөрт нь сайхан хүмүүж олон сайхан хэлтэй энэ Монгол улстай ихтэй сайхан хийж байгаа хүүхдүүд нь ортодоноос ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Энэ гэрүүл сайн сайхан мандаж явах бай гэж хэлээрэй. Аваатан энэ сайхан номнуудыг суртаа тэгээд амьдрал дээр хэрэгжүүлж Монгол орноо нэг аятайхан энэ аюулгүй стартын батжуулсан Монголын ард түмнийг нэг Монгол шиг болгож тэгээ Монгол хүн гэдэг нэг онцгой одоо дахлагын тогтоож өгөөрэй гэж ингэж хүсэх байна. Үнэхээр ярьсан жацгаа маань хүн байхын утга учирыг хүн болох ухааны нэг сургаал байх хэрэгтэй гэж энэ намайг бодож хийсэн байна. Тэгвэл бүр дээр нь цаашаа Монгол ухааны сургаал байх тухай гэж хийсэн бүрийн хоногтой сайхан болж байгаа. Амбаг намжтай баярлалаа. Одоо ингэ чанга багшихаа байдаг гэсэн жацгаатай мотог нэгтэн манай Монгол хэл соёлынхон төлөө бас нэгэн биеийн үзүүр сэтгэлээр зүтгэж байгаа энэ сайхан миний багш. Монгол үчиг. За би яг пост миний тагсургууд төгсөд ангидсан миний шээ яг эдгээр миний шээрдэрээс нэг таван жаа. Дөрөв энэ бол үгээр хэвстэй юм аа. Нэгдүгээр энэ номыг энэ сайхан номыг бүтээсэн жацг маань анх энэ номон хэрэгжсэн одоо их сургуулийн хичээл дугаараар дээр актив байсан. За хэд зүгнүүд, мэрэгнүүд, гадаадаас авчруулсан өмнөд байсан. Тэгээд би бас за энэс гадна ийм зин одоо юмнуудыг шүрдэж үзээрэй. Гүчин Монголын олон одоо дуун жилийн энэ зураг шигчил чинь ийм байдаг гэж бас хэлж зөв чигийг өгч байсан. Одоо саяхан шиг санагдж байгаа боловч энэ
цаг хугацаа өнгөрчээ. Нөгөө талаас дүүрийн маавтэрүүд 10 жилийн нэгэнийхэн АБВ гэж байсан одоо гол таймны 10 жилийн 12 ангийг одоо яахгүй одоо хамтдагсан ангийн маань охин маань өнөөдөр энэ нөхрийнхөө сайхан үйлсийг бүтээгээд ийм ном бүтээгээд гаргаж ягаад би сүүлийн үед бас ийчах ядруу иймэрхүү дээрээ оролцдоггүй. Энд бол яахгүй оролцохоос аргагүй учраас өнөөдөр ирлээ. Тэгээд дүүний мандавд баярлж байна. Чамайг ийм чи бас өөрөө энэ чинь бас өвдөн дуудан хажууд хүн болтоо зэрэг төрөх өвдөх бүхин дөрвөн далайг аашинч зайлдгүй юм болохоор асал өвдөх дуудан дундаас хагасан тэр бэршээд дунд өөрийнхөө сайхан өр бүгдөөдөндөөс тэмцсэн баг ихтэй чин сэтгэлийг барьж энэ сайхан бүтээлийг чамайг гаргасан тул үнэхээр 10 жил давтаа чиний энэ сэтгэлийн хатаг таниагүй байж үнэхээр сэтгэлийн хат зэрэг бас таа энэ зөвхөн сэтгэлийн муухай ардлагаар юм бүтэхгүй л дээ. Тань ухаан бэлэг авьяас гэдэг юм байдаг. За ном гэдэг бол дөрөвдөөс хүмүүс хэллээ. Сайхан ном хоёрыг одоо ядахаа болчих. Гой сайхан ном бол энэ дэлгүүрээр дөрөн байна уу? За энэ хэвдийн газар би өөрөө сургуулийн сурах морох гэдэг одоо ч гэсэн хэвдийн газруудаар явж байна. За энэ сайхан зураг одоо тавиад хараа. Энэ хавцын юм байх юм шүү. Хавцны зураг чимэгдэл анхаарал авахтай юм. Тэгээд ном гэдэг бол хавцсан ямар ч байсан яах вэ? Уг доторх агуулгандаа байх ёстой юмсан. Тэгдээ зэрэг энэ ном бол яг уу гой сайхан гэвэлсэн баг. Ихтэй сайн ном сайхан ном баярыг ядгаа байжээ. Энэ бол сайн ном, гэгээ ном, хүн хэрэгтэй ном. Өнөөдөр бол үнэндээ бас сая хамгаалалтын хэлдэг үнэн. Телевизийн сахимын дэлгэц гар утсаа маажаад ном уншиж хаан болж. Телевизээр гүйдэж байгаа юмыг бол би өөрөө хянаж чаддаггүй. Шавнараа бол юм хийсэн байвал дараахаа саасандаа гаргаад ирээ. Тэгжээд би наадтай чинь харьцсан. Үндэ зэрэгтэй гүйдэж байгаа хүний ухаан би тавтдаггүй. За зарим нь сурцсан усуд бол ажлаа сурцсан усуд тавтаад энэ дээр сайхан засаад ажиж чаддаг л байх. Нэг юм дахад гялцгээд явчих нь хүний ухаан гэдэг чинь дахин дотнод урдах үгүүдээр өрнөж, хойрдох үгүүдээр өрнөж ингэж холбодог. Тэгэхээр ном гэх чиг өргөдийн том ухаантай ингэж хэлсэн байдаг юм. Хүн гэдэг ухаан амьдралынхаа туршид номоос илүү гайхуулам юм бүтээгээгүй гэж. Энэ үнэхээр үнэн. Хүн нэрлэгтэн гэдэг хүн гэдэг энэ сэтгэдэг болдог амьтан чинь бурхантай гарал шинжвээ. Адгуусдаг догшин гарал шинжвээ. Энэ явцдаа одоогийн хөгжил ховсол гэдэг маань шинжлэх техникийн энэ хөлтөд дэвшилгээд маань номын уян бий болсон. Тэгэхээр номын ач үеийн гэдгийг бол үнэхээр хүндрэлтэн бол номоос илүү бүтээгээгүй. Номоор дамжиж эрт өмнө тэр хүний бүтээсийг үгээр улбааж мэддэг. Өнөөдөр электрон ном байвал энэ хэвлэлтэн ном баг хэрэггүй юм шиг ярих залуучууд их болж. Би тэгээд эндээс хэлж байгаа юм. Та нарын тэр электрон ном энэ маажад байгаа юм чинь цагаан үсгээр байхгүй бол тэгээд та нар юу ч олж харахгүй шүү дээ. 6-7 жилийн өмнөх номын тасархай хуудас тэр улшумхнаас газраас гараад ирэхэд бол гайхамшигтай мэдээллийг гэгээг дааны гэрэлд ч гэсэн бид түгээсээр байдаг.
Тэгэхээр ном гэдэг бол хизээч хаанч ямар ч орчинд ямар ч тэр цахилгаан хэрэггүйгээр өөрийнхөө мэдээллийг түгээж байдаг. Тэгэхээр тэр хэвлэл ном гэдэг бол хизээч үрд мөнгө байна. Одоо хэрэг нь яах вэ? Хүмүүс чамархаж амархан калбрейт бодож за номуудыг зүгээр компьютерд оруулж тэгээд авах чинь ингээд бүгдийг авч яваад ингээд уншчихна гэж. Энэ бол яахан гормог бодол юм шүү. За тэгээд энэ номыг бол би ихний батинууд өөрөө бас зөв дэвсэн тухайд мэднэ. Тэгэхээр үнэхээр өнөөдөр дүүний маш хиттэй хүмүүсүүд дөрөвний хүмүүсийн үгийг давтаад яах вэ? Энэ огн янзын миний ч гэсэн нушаад яриад байгаа зүйлийг бадлаа хоёрхан өгүүлбэрт Монгол ардын зөвлөсөн үг гэдэг чинь монголчуудын огн зууны зузаан батгах номыг хоёр мөр зөвлөсөн багтаагаад чигчсаад уламжлаад ирсэн бидний ам бидний өвдөд бидний гүгэр зурж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ ном багтсан зүйл бол ууган хүн болгон үнийг яг ухаарч игээрч уншаасаа байдаг уншина гэдэг чинь найдаж байна. Тэгээд ийм сайхан авахаа одоо номыг бүтээсэн үр хөвгүүд нь баярлж байна. За ийм анихаа номыг үргэлжлүүлэн бүтээж огн домны бүтээл болж өнөөдрийн ороо усгаа цаг хамт номыг гэдэг үнэн өнөөдөр ч гэсэн би өнөөдөр Монгол орныг ийм болчихноо би үндэ төсөөлж өгөх насан турш би Монгол хэл соёл Монголоор байх гэж бодсон чинь өнөөдөр Монгол хүний харин хүн болгодог ийм тогтолцоо бий болчиход байгаа юм шүү гэж би саяхан энэ ордонд нэг хурдаар хэлсэн. Одоо зайсангийн хүүхдүүд тэнд одоо баян наран хүний хүүхдүүд явдаг юм чинь гудамж тавтаа ангидаар яриад явж байна. Одоо энэ чинь монгол хүүхдээ харин хүн болгодог бод өөртөө өөрийгөө харин хүн болгож монгол үндэстнийг хаашны үлзийн үндэ заримдаа би бохимдах юм. Тэгэхээр энэ бүхэнд маань ухаар хэрэгтэй. Ухаарлыг бол одоо өнөө цаг гэдэг эрхэм болсон үед ийм ховчоор базар ухаанд нэгэн хүн олон зүйлээс баз тунгаасан тэр бүгдийг багтаасан энэ номоос доод явах юм шүү. Тэгээд гэгэрэн судар ном маань Монголын ард түмнийг гэгэрүүлэн гэдэг итгэж байна. Энэ их үүсийг бүтээсэн ангийн амт дүүрийн мадан үр хөвгт нь чин сэтгэлээсээ баярлж байна. За Монгол түмний заяа хэмда гэж би боддог. Монгол түмний бол соён гэгээс байж Монгол түмний заяа цаашаа дэвжин дээштэндээ дэвжин дээшт гэдэгт ерөөдийг төвшүүлээ итгэж байна. Та нартай баярлалаа. За энэ багштай Монгол хүн Монголд танихаа болж байгаа энэ цаг үед энэ ном үнэхээр том гүүр том өшөөрөг болно шүү. Том зүтгэх хүчин болно шүү гэдгийг би хэлий. Жомогч бас сайн сайхан номын тухай хэлжлээ. Үнэхээр бас нэг миний нэг сайхан манд ухаантай хүн хэлсэн шүү. Одоо очих бас сэтгүүлүүдийг хорвоо гарах гадартай хогийн танзын шиг нийтлэлтэй гэж хэлээд байгаа. Одоо тийм номууд их олон болоод байна шүү. Замаггүй гадарны юмч байж болно. Дотор нийтлэл ахтагаас гэсэн бидний эрхтийг энэ ном үлээж байгаа. Одоо бид хаалтын өмнө хурдан нарын нийгэмийн төлөөллийг болж байна. Монголын хурдан нарын нийгэмийн төлөөлөл. Энэ сайн хав бэкс хурданыг асуусан зүйлийг харагдсан юм ба. Тийм учраас өөрөө энэ хурдан Монгол хурдан нийгмийг тараасан байгуул энэ сайн олон хурдангаа асуултаа Монгол хурдан төсөжгүй тийг санааж хэлсэн. Тиймээс өөрөө амьд ахуй сайн багтаа энэ хурдан номгоо нэг хоёр дугаар гэдгийг өөрийн дараа өөрөө редакторч өөрөө хийсэн. Энэ номдор би дахиад нэг ядуу хурдангийн маань нэг хоёр дугаар номыг бичсэн номын доторх загвар хурдангаа алтар байж өгсөн энэ загвар өнөөдрийн хүртэл хэвээрээ байж энэ ном өнөөдөр дөнгөж ижигсэн 8 хотоо татдаг яваад байна. Энэ номод энэ сайхан хүний маань бүтээсэн юм уу өөрийнх нь хийсэн загвар бүтээх ба.
Би дахиад нэг хэлэх юм. Хүн бас язг хундаа маань эрдэнэт сайн нэгнээсээ үгийн тэр онцыг олдог юм байдаг би бодсон. Энэ номон дээр манай хурдааны номон дээр өөрөө нэг хүний гавьяа цагт манай хурдаа төгсгөн номон дээр хурдааны гавьяа цаг бичээгүй. Өөрөө нэг гавьяа цаг бичмээргүй юм байна. Ахрын овчоо бичмээр юм байна. Өөрөө. Тэгэхээр ингээ одоо болох юм. Хүний хийсэн бүтээсэн болон гавьяа цагтууд өөрөөр нь олохоос илүү өөрийнхөө хийсэн бүтээсэн сайхан алдар гавьяа байж байна. Алдрын овчоо байдаг. Тиймээс өнөөдрийн манай хурдааны номон гавьяа цаг биш алдар биш юм. Энэ чигээрээ ингээд манай язг хурдаагийн хэлсэн үгэн бүтээсэн бүхэн өнөөдрийн дөрөвний сосрогоо байдаг яруунааж хэлдэг гүсэн мөртлөө амьд биш байх юм аа. Амьд мөртлөө өнөөдөр нь үүж өргөж гайн амьд байдаг. Гайн юм өнөөдөр эргээд бид бүхэндээ хэрэг бодож үзэх би нэг олсон зүйл. Тийм учраас энэ сайхан үгийг бүтээж яваа дөрмаачтай энэ сайхан бүтээж яваа хүмүүстэй би нэг хурдаад номноос дахин татах маа хаагуулаа юм. За Монгол зохиолчдын өдөр төсөөлийн дараа Монгол Улсын соёлын баримт зохиолтын зохиолч Цэндижов тойрол зүүн бүтээл томоохон төлөөлөгч Цэндижов таныг урьж байна. За язг гоё гэдэг энэ хүмүүс өнөхөр ямар хүн байсан хоёр хэмээн үстэй. Энэ хүн одоо үтж ярих юм баг болохгүй байна. Ямар хүн юм ба ямар хүн янз ёс зүйтэй хүн байсан гэдэг зөвхөн харамсгийн хардаа айн түрэн байжсэн. За заасан. Энэ бүхэн бодтой хамжсан юм биш үү? Заавал яг өгсөн байдаг. За ангаар хүнсэлсэн байдаг. Энийг мөнгө юм байна. За Америкийн нэртэйг госорчиныг номдор байдмаа. Хүн амьтан 3 зүйл бүлээ гэж. Нэгдүгээр ном үлдээ гэж байгаа. Энэ цаг ном үлдээ. Хамгийн сайн гэрээ ном үлдсэн байна. Хоёрдугаар сайхан үр бүтээл гэж. Үнэхээр сайхан үр бүтээл чадсан байна. Амраа Монголын ямар гайхалтай гэгээ шалсгээд юм бэлээ. Гуравдугаар авах найзраа бүтээл гэж байна. Энэгээр дүүрэн байгаа найзар ямар ч буртай, ямар хавууслэр ингэсэн байна вэ? Өнөөдөр чи хамгийн их ажилтай маргааш бараг амраа. Өгөөдөр амраа. За ийм сайхан одоо гэрээний сайхан гэгээ хүмүүс цугласан байна. Энэ гэгээ номдор хамгийн гол нь одоо дүүрийн адагтай дүүрийн байгаа гэдэг үнэхээр барьж байна. Ямар сайхан. Одоо Монголын гэр бүл ард тоолог гэгээр ийм байдаг бол үнэхээр гоё юм аа. Сабар гатаа хамаар байж шүү. Энэ суугаа тоонлон ирчүү хорондаанаар генерал эдийн ахростоо сопнол энэ үнэлээг багж байж кино хийсэн манай надад агуу аюулгүй жуулсан их барьж байна. Бүгд баг хийсэн байх. Багийн хамтан баярын гэгээ номын гэгээ ус Монгол мандхад тухай идэвээ. Тэгээд жажигванадын номын гэрэл сайхан ёслолд доорын дугаараар өргөхөөр ирсэн. Бигийн зэргийн техник 51-р ингээд доочин Ариунбаатар маань та бидэнд одоо төрийн шагналт Шарвын хөгжим соёлын зөвлөлтөнд тэрүүн арилж цагтын түмэн жаргалын шүлэг Монголын тал нутаг гэдэг гайхалтай сайхан дуу байна. Өргөн барин дараа нь хэдий зэргийн тухайг сайхан дуудуулна.
дахин зориулаад хэдийн цэргийн дуужийн чуулгын уран сагны дүрдаач хөшөөч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Түрэг сүрэнгийн үг бай их орон тайван байна гэсэн сайхан хэдийн цэргийн хан дуу тавтандаа зориулсан дуу. Яа. So
Үндэсний номын сангийн захирал хатагтай олон цомын эзэн яруу найрагч Ичим Харлоо, Ачигдарлын нэрмжит Улаанбаатар хотын төв номын сангийн захирал хатагтай Индра, хил хамгаалалт хэрхий газрын номын сангч Бямбасар, хэдийн техник зүйн тавилан дүүрэнгийн номын санг Гамбот, Оточмаар их сургуулийн номын сангийн төлөөлөл, мөн хил хамгаалах хил сургуулийн хууль сургуулийн их сургуулийн номын сангийн төлөөллүүдийг тус тус орж байна. Гөрийн хатагтай одоо номын эрхэм дэжүүл номын сангуудаар гардуулна. За энэ дараа мандавынд хүрэлцээрсэн байна. Ташаалын зөвлөлийг хэлэхэд Монголын Тэнгэрийн сайхан яруу найрагч Ташаалын охин энэ сайхан Москва маань Улаанбаатар номын сангийн захирал гэдэг. Өнөөдөр энэ сайхан үйл ажиллагааг явуулах өргөн боломжийг бас хэдэнд олгож байгаа юм өмнө энэ дараа татвархъя. За та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Тэгээд номтой ном бичлэг, ном уншдаг, номын хэлний замраар орсон хүний аж амьдрал өвөлт гэрэлтэй байдаг. Тэр утгаараа энэ саяны гэрэлж чадсан уран бүтээл манай номын сангийн хамаарч үеийн үед ашиндаа болно гэж таатай байна. Та бүхэндээ сайн хүсье. Оюуны Акманлайн цэцгийн томчуулган бол Монголын зохиолчдын эмнэлэгт бас энэ номын дэж очихстай цэндэж захирал цэцэв хажигч намаас орж байна. Бүх үйл явцыг дуудсан өндөр хэмжээнд архивлж байгаа. За энэ сая хил хамгаалалт хэрхий дарга бригадын генерал Бямбасар ном гардан авч одоо сэтгэлийнхээ сайхан үгийг айлтгалаа. Баярлалаа. Хууль сургуулийн сургуулийн захирал Батэрдэн энийг урьж байна. Монгол Улсын сангийн гавь сэтгэлтэн найруулагч Жаргалыг урьж байна. Мөндөд сумья танаа бигэн суудад ишин бот номын бүтээн төрөөхөд үнэхээр өнөмөр оруулсан гүн талбарт илэрхийлж эрүүл үрдсэн нэрийг хоншлуулсан эдгээр бичгээр шагнав 500,000 төгрөг. За ном бүтээсэн ажлын багийн нэрээр оръё. За энэ гэгийн судар номын нээлт бол үнэхээр гэгийн гэрэлтэй сайхан номын хурим боллоо. Тэр энэ бол аргагүй одоо Монголын ард түмний амны хишиг гэж байдаг бол тэр хишигт нийцсэн тийм сайхан одоо шижир алт шиг бүтээл юм байна. Энэ номыг бол үнэхээр эхний уншигчд тийм ээ ерөөсөө хэвлэгдээгүй байхаас нэглэл уншсан хүмүүс өнөөдөр үнэлж цэгэнж одоо Монгол түмэнд бол ийм ном гарлаа шүү, ийм ном төрлөө шүү гэдгийг бол үнэхээр одоо зарлан тунхаглаж чадсан ийм сайхан номын нээлт болж байна. Би бол ер нь маш олон номын нээлтэнд оролцсон хүндээ. Өнөөдөр энэ ном бол үнэхээр гэгийн судар. Үнэхээр одоо хэдхэн ном гэж хэлж болохгүй ертөнцийг дотроо багтаасан. ертөнцийн хамгийн гэгийн оюуныг багтаасан ийм ном учраас би Монгол айл болгоны одоо хойморч залраасаа зүгээр л дорхон дээрээ тавьчих биш хүн болгон уншаасаа гэж бодож байна. Манай Говьлтай аймгийн нутгийн зөвлөлийн дарга Максын Ганбаатар би бас дээдэргүүн самбанд авч ингээ бид тэр яг бас нутгийнхаа цодог төлөөлөд ингээд оролцож байна. Энэ хүн бол Говьлтай аймгийн Баян уул сумын харьяат, эхнэр нь бол Говьлтай аймгийн Жаргал сумын харьяат. Тэгээ хоёрын мундаг уран бүтээлчийн тэр одоо том номын нээлт болж байна. Энэ бол бидүүсээ үед бол бас энэ монголчуудад оюуны гэгээр олгоход маш чухал өөртөө ном гэж хүндэтгэж ингэж уншдаг. Тийм учраас зориуд одоо энэ номын баярт нь одоо даган байсаж ингэж ирээд байж байна да. Хамгийн түрүүн энийг тохиолдуулаад өөр хүүхэд гэр бүл энийг хийсэн бүх хүмүүсүүд чин сэтгэлийн талархал илэрхийлмээр байна. Ягаад гэвэл намайг талигч бараг аавшгаа үздэг байсан. Бараг өдөр болгон ярина утасна
амьтантай уулзахаар зэрэг дандаа намайг магтаж ярина. Тийм учраас би одоо өнөөдөр ирсэн сэтгэл маш хангалуун байна. Өөрийн хэлсэн ясаар соён гэгэрсэн соёлтой юм мэддэг хүнтэй сайхан явсан буян үйлж ирсэн хүмүүс амьдрал нь мөнхөрдөг юм байна гэж. Тэгээд ийм сэтгэл бодолтой байна. За энэ гигэн судар номын нээлт болж байгаа явдал бол ерөөсөө Монголын одоо соёл төн төрлөختөн уншигч олны дунд бол одоо том баяр гэж би бодож байна. Энэ ховор ном. Тэр болгон одоо ханда номын санд одоо ингээд гараад байдаггүй. Тэр болгон хүн уншаад байдаггүй юм. Ихэнх нь хаана очсон бэ гэж би сая асуусан байхгүй. Тэр номын сангуудад очсон. Маш зөв. Тэр номын сангуудад очиж ном уншдаг хүндлэх хэрэгтэй. Тэр Монголыг одоо гэгэрүүлэх гэсэн юмыг хайж явж байгаа тэрийг уурхан улсуудад их хэрэгтэй гэж би бодож байна. Энэ нь нэгдэг байна. Хоёрдугаар яг би одоо ханда киног нь хийсэн. Энэ хүний тухай, бидний гэр бүлийн тухай би бас 2 ангитай кино хийсэн. Түүнийхээ анги дугаарыг би Монгол улсын төлөө зүтгэе гэдэг нэр авсан. Би Говьтай аймгийн Баян улс сумын за энэ номын эзний одоо төрөлх нутгийн зөвлөлийн дарга байгаамаа. Дорж улам гэж хүн байна. Тэгээ үнэхээр гоё боллоо. Манай жазгаууд үнэхээр одоо хөдөлмөрч одоо асар их оюунлаг нутгаан гэсэн асар их сэтгэлтэй ийм сайхан хүн байсан. За энэ хүний одоо гэгэн судар гэдэг ном бол одоо бидний ширээний ном болсон. Үнэхээр гайхалтай ном. Тэгээд энэ дэлхийн тавсрангой тэр хэллээ шүү дээ. Дэлхийн оюуны суудыг өвөр дээр асгалаа гэж. Тий, өвөр дээр минь авчиж асгалаа гэсэн ийм гоё үг хэлжээ. Тэгээд энэ ном бол үнэхээр одоо дэлхийн тэр сууднуудын одоо хэлсэн үг, зүүрцсэн үг, хэлсэн үгэн дээр нь дүн шинжилгээ хийсэн асар гоё ном байгаа. Ерөөсөө намтрын уншаа. Хийсэн эжийн уншаад байхад энэ хүн бол бүхэл насан туршдаа Монгол улсын төлөө зүтгэсэн хүн байна. Тэгж цэргийн хүн тангараг өргөдөг, тэр тангарага жинкнээр биелүүлсэн. Тэр тангарагыг жинкэн одоо хүний ой танд батал одоо хэрэгэлсэн хүн бол яахан арга бадан шогсмын жазгаа гэж би бодож байна. За баярлалаа өнөөдрийн сайхан мэнд хүргэе. Би энэ гэгэн судар номын үйл ажиллагаанд оролцож байгаад их баяртай байна. Ягаад гэвэл гэгэн судар номыг зохиосон шогсмын Яздаг битэр нэг голын хөвгтөд. Хойно актив хамтдаа өсчихсэн. Би бүрэн захтем Яздаг улс төрийн Ленинийн улс төрийн актив хамтдаа өсчихсэн. Тэгээ миний хамт битэр 91 одоо хоорондоо ойр дэвт байсан. Гэгэн судар номыг зохиох гэж байхдаа хүртэл одоо эхэлж байгаа бүх процессууд нь одоо яг нүдэн дарагдж байгаа юм шиг надад бол харагдаж байна л да. Язгийн аав чинь Агарамт мяндагтай хүн. Одоогор бол доктор юм уу? За тэрний дараагаар Жазгөөрөө доктор. Жазгийн хүн амарцнаа доктор. Ингээд гэр бүлээрээ үндсэндээ бол дандаа эрдмийн зэрэгтэй оюуны потенциалтай улсууд байгаа. Энэгээр нь би бахархаас нэг голын улсууд энэгээр бахархаас өөр яах вэ? 4 дахь номын үргэлжлэл буюу сүүлийн 5 номын хань ижил хөрвөгдөн бүтээж өнөөдөр бас одоо энэ номын нээлт хийж яваад их баяртай байна. Ялангуяа одоо улс орн маань ямар нөхцөл байгаа вэ? Залуучуудын хүмүүжил юу байгаа вэ? Ахмад үеийн одоо уламжлалыг хэрхэн авч байгаа вэ? Монгол ёс уламжил ямар төвшөнд байгаа вэ? Залуучууд маань юу өгөх ёстой вэ гэдэгт бол энэ ном бол одоо гарцаагүй одоо чухлаас чухалж харагддаг. Ийм ном ингээд энэ номын нээлтэнд одоо оролцсондоо би их баяртай байна. Би одоо бурхан болооч Жазгаатай 70-аад оны сүүлчээс хойш танил гэр бүл хүнтэй хамт бас бид нар хамт ажиллаж ирсэн. Ингээд одоо тодорхой байдлаар бас одоо танилын хувьд ажил амьдралын холбоотой байсны хувьд бол энэ хүнийг бол их шүтэж биширч явдаг юм. Үнэхээр энэ хүн шиг юм гэгэрсэн энэ хүн шиг оюуны асар өндөр потенциалтай тэгээд цэргийн хурандаа хил хамгаалалт албанд их хугацаанд зүтгэсэн энэ хүн шиг хүнийг бол би энэ хэдийн цэргийн албанд хурандаа болтолтой би зүтгэж 30 гаруй 40 жил зүтгэхдээ бас би энэ ховорхон таарсан гэж бодож байна. Тийм учраас энэ бол бид бүхний одоо үлгэр дуур адил авч гэгэн тэр ариун номоор одоо залуучуудаа өвдөгч хүмүүжүүлж явах хэрэгтэй ийм хүний одоо гэгэн үйлс нь үргэлжилж байна. Хайны жил үргэлжлүүлж байна. Энэ бүхэн Монголын ард түмэн Монголын залууд ялангуяа их үнэтэй хөв нэмэр оруулсан ийм одоо гэгэн сайхан судар болжээ гэж бодож байна. Ингээд сэтгэл их өндөр байна. Миний найз Жаздаг гэгэн судар номыг одоо өөрийнхөө маш их баярлж байна. Би түрүүн нэгээс
4 дэвтрийг авсан юм аа. 8 дэвтрийг бүгдийг авсан. Одоо 9 дэвтрийг авч байна. Миний найз одоо өөрөө сэтгэл оюуны бүх юуг зориулж гэгэн судар үтээсэн одоо номын цагаан буйн одоо дэлгэрч өг гэж ирэж байна. Гэгэн судар гэсэн энэ ном бол би зөв хөвдөө боддгийн. Энэ бол одоо сургуулиуд ялангуяа одоо ер нь бага насны хүүхдүүд эхлээл унших ёстой. Ийм яг л бүх гадаад дотоодын бүх хүмүүсийн тийм ээ эрдэнэт мэрэгддийн оюун санааны одоо тийм охиолсон санаа оноо тийм мэрэгэн зэсэмгүүдийг цуглуулад тэн дээр өөрөө жажиггүй өөрөө их анализ хийсэн ийм ном шүү. Зүгээр ч нэг тийм одоо цуглуулга биш. Өөрийнх нь бол гэхдээ энэ их олон юмыг нэг ийм 9 хатсан багтаана гэдэг чинь бол бас нөөсөр их ажил. Тэр хүний одоо нийгэмдэн хүмүүсийн дотоод ертөнцид оршин тогтносон байр суурь гэж ингэж бодож байна. Хоёрдугаар бол энэ ирсэн хүмүүсийн хүн сэтгэлийн, хүн чанарын шалгуур гэж бодож байна. Тэр хүн байсан байгаагүй нь усаа зориод ирж байна тийм. Энд би одоо их баярлж байна. Ямар югасан тэгээд үнээр яваад бүр туулай гүйцэтгэж гэж үгүй байдгийг тийм ээ. Тэгээд нэг ч одоо мөрөө хазгаагүй гэж шийдэж явсан хүмүүсийн дотоод ертөнцид айгүй мөнхрөн үлддэг юм байна. Тэгээд тэрний илэрхийлэл болж энэ одоо ямар ч одоо хүндтэй зочид ирв тийм ээ. Телевизэн тавхан бүгд мэдчихэ тийм. Хин ирв яа юу хэлв гэд эндээс би одоо их юм гээд ингээд манай нөгөө хүний нийгэмд гэдэг юм уу миний дотоод ертөнцид өргөөгтэйн дотоод ертөнцид эзлэх байр суурь нь үнэхээр улмал давширлаа. Багарч юм би санаараа ийм сайхан одоо оюунлаг гэгээлэг хүнтэй насаараа ханиж тэр хүний одоо өрөөдмийг залгуулж яваадаа би бас эмэгтэй хувь заяандаа бас баярлж байна. Гэгэн судар номны 3 дугаар хэвлэлийн нээлттэй ажиллагаа боллоо. Эхний одоо хэвлэлт бол 1 боттой байсан. 2 дахь хэвлэлт нь 4 боттой байсан. Тэгээ 3 дахь хэвлэлтэд ингээ бэлдэж байгаад аав минь өвчний улмаас гинт бурхан болсон л доо. Тэгээд цөөхөн хэдэн бүлэг бол дутуу байсан. Тэр дутуу ажлыг ээж маань миний ээж Дүримаа гэж хүн байгаа. Ээж маань гүйцээгээд тэгтээ гүйцээхэд бас их баггүй хугацаа шаардагдсан. Одоо аав маань бурхан болоод 2 жил болж штэ. Энэ хугацаанд бол ээж маань бүр өдөр шөнөгөө нухад сууж агаад үлдсэн бүлгүүдийг дуусгаад аав минь ханы хувьд бид бүхний ээжийн хувьд нэр хүндтэйгээр давж туулж бас их олон шөнийг нойргүй өнгөрөөж олон одоо нарыг өглөө эртлэн босож энэ их нүр их ажлын цаанд гарлаа. Харамсалтайгаар бид бүхэн бол хүүхдүүд нь бол бас их хувь нэмэр оруулж чадсангүй. Ээж минь бол миний одоо үүрэг хариуцлага гэсэн байр сууриас хандсан учраас энэ номны ард би ганцаараа бол шүд зугаад гарах ёстой гэсэн ийм байр сууриас хандаад номыг бол амжилттай дуусгаж 9 бот ном өнөөдөр одоо уншигч та бүхнийхэн гар дээр очиж байна. Ариун журамтас сайн хүн байж утга учиртай амьдрахын мөн чанар жам яс. Эрхэм сурт хойн тухай өгүүлсэн эртдүгэгийн эрдэмт мэрэгдийн сургаал айлтвар онц мэрэгэн өгс Монгол ардын гүн ухаан яруу найргийн тарин мэт тансаг мөрүү дээр нэрсэн ох дээжис оршвэ.